сая нийслэлийн төсвийг бүрдүүлэх торгуулийн төсвийг баталсан. За ингээд нийслэлийн иргэдэг торгох хурал болтлоо. Одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал бол иргэдийг торгох хурал болтлоо. Одоо хуралдаж одоо 2026 оны 1-р сарын 1-ээс ахуулаад иргэдээ яаж их хэмжээгээр олноор нь бөөнөр нь яаж торгох вэ гэдэг ухаан сийлээд ингээд хиймэл оюун ухаан ашиглаж дөрмийн зөрчил гаргасан гаргаагүй бүгдийг хомроглон торгох ийм одоо зүйлийг одоо хийж эхэлсэн. За энэний үр дүнд одоо иргэд маань одоо нийгмийн сүлжээгээр сошиалар зөндөө их гомдол гаргаж байна. Буйны ажилд яваад торгуулчлаа, цагдаагийн дохиогоор ороод торгуулчлаа, түргэний машинд зам тавьж өгөөд торгуулчлаа. За бүр гэрээсээч гараагүй бүр хөдөөнөөсөр хөдлөөчгүй машиныг хүртэл торгочлоо. Тэгэд одоо ингээд энэ бүхнийг одоо бид нар хаана гомдол гарах вэ? Яах вэ? Юу болоод байна вэ гэдэг ийм шуугаа явж байна. За ингээд манай иргэдийн оролцооны нэгдэл намынхын энэ асуудлаар өчигдөр бол сургалт хийсэн. Зөрчлийн хууль гэж юу юм бэ? Тэгээ зөрчил шалган шийдвэрлэх процедур нь юу гэдэг юм бэ? За ялангуяа замын гэрлэн дохио зөрчих энэ замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулийг зөрчсөнтэй холбоотой зөрчлүүд дээр иргэн ямар их хидэлдэг юм бэ? Одоо энэ хиймэл оюун ухаанч одоо яг зөв юм хийгээд байгаа юм уу, буруу юм хийгээд байгаа юм уу гэдэг дээр манай иргэдийн оролцооны нэгдэл намынхаа өчигдөр орооныхоо пүрэв гаригийнхаа сургалтыг энэ асуудалд зориулсан. Тэгээд тэндээс бол сурч мэдсэн, өөрийнхөө одоо намынхаа сургалтаас сурч мэдсэн зүйл, нэмж судалсан зүйлээ нийлүүлээд би одоо та бүхэнд бяцхан зөвлөгөө өгье гэж бодож байна. За юуны өмнө зөрчлийн тухай хууль гэдэг хууль байдаг. Тэр хуулийн дагуу одоо замын хөдөлгөөний зөрчил бол тодорхой торгуул шийтгэгддэг юм байна. Зөрчил болгоно. Гэхдээ энэ зөрчлийг яаж бүртгэх үү, яаж илрүүлэх үү, яаж нотлох баримтыг бүрдүүлэх үү, хүнийг шийтгэхлээр ямар процедураар явах вэ гэдэг нь зөрчил шалган шийдвэрлэх тухай гэдэг тусдаа хуулиар зохицуулдаг. За тэгээ зөрчлийн тухай хуулийн дээр ч тэр зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн дээр ч тэр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал оролцоно гэсэн үг ерөөсөө байдаггүй байхгүй юу? Энийг бол хэн хийх ёстой вэ гэхээр цагдаа, олон нийтийн цагдаа гэдэг одоо ийм одоо эрх бүхий субъектууд энэ торгох гэдэг ажлыг хийх ёстой байдаг. За нийслэлийн засаг дарга оролцох эрх мэдэл байхгүй, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал ерөөсөө оролцох эрх мэдэл байхгүй байхад нийслэлийн иргэдийг торгох хурал гэдэг хурал одоо сая юу хийсэн бэ гэхээр бид нар энэ торгуулийг нэмэгдүүлье. 2 дахин нэмэгдүүлье. Нодлон жилийнхээс 2 дахин их торгуул авна. Зөвхөн одоо хиймэл оюун ухааныг одоо суулгасан замын хөдөлгөөний удирдлагын төв гэдэг нийслэлийн өмчийн байгууллага, нийслэлийн өмчийн үйлдвэрийн газар гэхэд 102 тэрбумыг дангаараа хиймэл оюун ухаантай хамтарч иргэдээс татаж өгч нийслэл төвлөрүүлнэ гэдэг төсөв баталж байгаа. За эдний бүх одоо нийслэлийн иргэдийг торгох үйл ажиллагаа нь юунаас одоо эхлэлтэй вэ гэхээр төвжирэл бууруулах, одоо нийтийн дэг журмыг сайжруулах гэж гадналтаа гоё ярьж байгаа боловч яг жинхэнэ дээрээ энэ Нямбаатрийн оруулсан энэ торгох иргэдийг торгох хурлаас баталсан энэ төсвийн төлөөл мөнгөний төлөөл энийг хийж байгаа. Мөнгөний төлөөл энийг хийж байгаа. Тэгээд энийг бол төсөвдөр бол нийтдээ одоо 192 тэрбум 260 сая төгрөгийг зөвхөн торгуулаас бүрдүүлнэ. Энэ дотроо тэр хиймэл оюун ухааныг сурлуулад байгаа замын хөдөлгөөний удирдлагын төв бол 102 тэрбум 372 сая төгрөгийг хиймэл оюун ухааны тусламжтайгаар иргэдээс төвлөрүүлнэ гэдэг ийм төлөвлөгөө хийжээ. За ингээд торгуулийн засгийн газар ч өөрөө мөрийнхөө хөтөлбөртөө юу яасан юм бэ нэ торгох гэдэг зүйлийг бол ерөөсөө хөрөнгийн том их үүсвэр болохоор зааж өгöd байгаа юм байна. Тэрнийхэн дагуу энэ Зандаштрийн засгийн газрын бодлогын дагуу Нямбаатар ч торгох гэдэг юмыг маш том одоо төсөв бүрдүүлэх их үүсвэр болгож иргэдэд торгох гэж улаарж байна. За дээр нь одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал нийслэлийн иргэдийг торгох хурал болтлоо торгуулийг баталж өгчээ. За гэтэл хууль зүйн сайд Инх Баяр гэдэг одоо шудраг хүнд та бүхэн бас энэ лайвыг дамжуулаарай. Гэтэл энэ иргэдийг торгох буюу иргэдийн карма руу гар дүрэх хүчээр албадангаар одоо иргэдийн карма руу гар дүрэх гэдэг энэ үйл ажиллагаа чинь ганцхан хуулиар зохицуулагддаг. Хуульгүйгээр хинч одоо иргэдийн карманаас торгуул гэдэг зүйлийг хүчээр авах эрх байхгүй. За тэгээд торгуул гэдэг зүйлийг хэн авах вэ? Яаж авах вэ? Иргэдийн карманаас энийг бүр ямар хуулиар авах вэ гэдэг нь одоо бүр Монгол улсын их хурлаас батлаад өгчихсөн хууль байж байгаа. Тэр нь зөрчлийн хууль гэдэг
зөрчлийн тухай хууль гэдэг хуулиар л авна. За гэтэл зөрчлийн тухай хуулийн дээр оролцогч нь нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал биш. Засаг дарга ерөөсөө биш. Зөвхөн цагдаа оролцно гэж байна шүү дээ. Зөвхөн цагдаа оролцно. Замын тээврийн цагдаа оролцно. Дээр нь нөгөө олон нийтийн цагдаа оролцно. Энэ цагдаа нарын гаргасан шийдвэрийн хуудасаар л жолооч торгуулах ёстой байдаг. За өнөөдөр Хэмэл оюуханаас торгуул хүлээж авлаа гэдэг хүмүүст би эхний ээлжинд зөвлөхөд тэр торгуул ирээд байгаа хуудсан дээр цагдаагийн нэр байна уу? Цагдаагийн албан тушаалтны цол байна уу? Дугаар нь байна уу? Аль дүүргийн цагдаа вэ? Аль дүүргийн олон нийтийн цагдаа вэ? Энийг хамгийн түрүүнд хараарай гэж хэлэх гээд байна. Яг л цагдаагийн нэр байхгүй, цагдаагийн дугаар байхгүй, аль дүүргийн харьяаны цагдаа таныг торгож байна вэ гэдг нь тодорхойгүй байвал та хаана гомлоо гарах вэ гэдэг чинь тодорхойгүй үлдчих гээд байгаа. Өөрөөр хэлбэл тэр торгуул бол түлх албатай зүйл бол биш. Хамгийн түлх ёстой зүйл бол цаана эрх бүхий албан тушаалтан буюу энэ цагдаагийн торгуул байх хэрэгтэй. Гэтэл тэр цагдаагийн торгуул нь жишээлбэл хам уул дүүргийн цагдаа таныг торгочихжээ гэдэг юм цагдаагийн гар үсгтэй нэртэй устай торгуулийн хуудас ирлээ гэж бодоход тэр торгуулийн хуудсыг бариад намайг буруу торгосон байна, намайг төрөний эмнэлэгт зам тавьж өгч яхад торгосон байна гэдгийг өөрөө прокурорын газарт хам уул дүүргийнхэн прокурорт гомдол гаргах хэрэгтэй гэдэг юм байна. Тэгэхээр зэрэг бол гүлэг төөрүүлж байгаа юм шиг иргэдийг төөрүүлж байгаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал энэ нийслэлийн засаг даргын орлогч, нийслэлийн засаг дарга энэ байсыг ил хэвлэн баг хурлыгээд сэтгүүлчдэд бол ерөөсөө яг гүлэг төөрүүлэх мессеж яриад ийлээ. За яаж гүлэг төөрүүлж байгаа вэ гэхээр иргэд 5 хоногийн дотор гомдлоо гаргана. Гомдлоо гаргахдаа түргөвчсөн шүүхээр шийдүүлнэ штэ гэдэг тийм зүйлийг ярьж ил. За гэтэл иргэд бол 5 хоногийн дотор прокурорт гомдлоо гаргана. За дээр нь түргөвчсөн шүүх гэдэг юм байхгүй. Прокурор тэрийг яг л явуулдаг журмаар нь явуулаад тэр зөрчлийг эс зөвшөөрөх гэдэг асуудлаа прокурор шийдээд тэгээд дараа нь тэрийг зөвшөөрөхгүй бол дээд шатныхын прокурор тандаад тэгээд тэрийг зөвшөөрөхгүй бол шүүхэд тандаад ингээд явдаг. Ийм гормоор явна. Тэгэхээр зэрэг түргөвчсөн шүүх хялбарчилсан шүүх гэдэг шүүх нь иргэн хоорондын маргаан дээр л байдаг болохоос биш энэ зөрчлийн хуулийн дээр бол огт дурддаггүй огт байхгүй шүүх байлээ шүү. Тэгэхээр зэрэг яг явдаг гормороо прокурортой хандна гэдэг ийм эрх зүгээр явах юм билээ. Дээр нь зарим хүмүүс хэлж илээ. За замын торгуул маань 40 мянга байжсна 2-3 хоногийн дараа эргээд тарсан чинь 100 мянга болчихжээ гэд ярьж илээ. За ямар ч торгуул 40 мянгаас 100 мянга болтлоо өсөхгүй. Хэрвээ тань дээр тэгж хитрхийх торгуул өсөж орж ирж байгаа бол тэр торгуулийг тавьж байгаа, нэмэлт торгуулийг тавьж байгаа тэр цагдаагийнхаа нэрийг олоод тэгээд тэр цагдаач нь тэр цагдаагаа гомдол гаргаж болно. Яг гэвэл альва торгуулийн хэмжээнээс альва торгуулийг төлөхгүйгээр 6 сар хүртэл хугацаа болсон байх юм бол дээдл нь 50% л торгуул дээр нэмж нэмэлт торгуул авах хэрэгтэй. Сар болгон 10% нэмэгдэж явах хэрэгтэй. Та ингээд торгуулаа төлөхгүй бодлаа гэхэд 20 мянган төгрөгийн торгуул тавьчлаа гэхэд сарын дараа 22 мянгаыг төлөх гэж орж ирэх хэрэгтэй. 2 сарын дараа 24 мянгаыг төлөх гэж орж ирэх хэрэгтэй. 3 сарын дараа 26-ыг төлөө гэж орж ирэх хэрэгтэй. 4 сарын дараа 28-ыг төлөх гэж орж ирэх хэрэгтэй. 5 сарын дараа 30-ыг төлөх гэж орж ирэх хэрэгтэй. Тэгээд 5-аас дээш бүх сарын турш зөвхөн 30-ыг л төлөх юу орж ирнэ. Өөрөөр хэлбэл 30-аас илүү танд торгуул тавих эрх байхгүй гэсэн үг. Тэгэхээр 20 мянган торгуул бол өсөөд 30 мянга болдог. За 100 мянган торгуул тавилсан бол тэр өсөөд 150 мянга болно л гэсэн үг. Тэгэхээр зэрэг энэ торгуул чинь өслөө гэхэд 50%-аас илүү өсдөггүй шүү гэдэг бас юу яах хэрэгтэй? Мэдэж авах хэрэгтэй. За дээр нь Хэмэл оюун ухаан дээр зөрчлийг баримтж болохдаа камер нь зөвхөн тэр оролцогч жолооч руу хараад байгаа. Гудамжинд тавьсан камер нь жолооч руу харж байгаа. Гэтэл камерны чинь нөгөө талд нь цагдаа зохицуулаад байгаа. Тэгэхээр камер нь болохоор улаан гэрлээр гарчлаа гэд таныг торгож орж ирнэ. За гэтэл таныг улаан гэрлээр гаргасан цагдаа чинь нөгөө камерт бичигдэхгүй. За ингээд танд ирж байгаа нотлох баримт нь зөвхөн таны зөрчил харагдаад байдаг. За тэгэхээр зэрэг энэ камер асч явах үед энэ зөрчлийг гарч явах үед цагдаа намайг зохицуулсан юм а гэдгийг иргэн өөрөө нотлох баримтаа бүрдүүлэхгүй бол дахиад торгуульд унах гээд байгаа юм билээ. Тэгэхээр зэрэг
Бид нар бол одоо энэ химэл оюун ухааныг эрхээ хамгаалах нөхцөлгүйгээр нэвтрүүлсэн гэдэг утгаар нь нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын энэ шийдвэрийг захиргааны хэргийн шүүхэд өгөх үндсэлтэй гэж харж байгаа. Үндсэлтэй. Яг тэгвэл химэл оюун ухаан чинь хоёр талыг зэрэг баримтжуулж чадахгүй юм те. Цагдаа зохицуулж яхад цагдаагийн зохицуулж байгааг баримтжуулахгүй зөвхөн улаан гэрлэр гарч байгаа намайг баримтжуулаад байна. Энд чинь нотлох баримтаа дутуу цуглуулад байна, буруу цуглуулад байна. Миний одоо нөхцөл байдлыг бүрэн харуулахгүйгээр надад ингэж торгуул ногдуулаад байна. Өөрөөр хэлбэл нөхцөл байдлыг бүрэн тодруулах боломжгүй байхад торгуул тавиад байгаа учраас энэ химэл оюун ухаанаа хэрэглэх болоогүй. Хоёрдугаарт химэл оюун ухааныг яг торгох одоо иргэдийн карманаас албатангаар мөнгө авахд яаж ашиглах вэ гэдэг талаар ямар ч хууль байхгүй байгаа. Хууль байхгүй. Хуульгүй орчинд энийг хэрэглэнэ гэдэг бол дээрэм гэсэн үг. Ер нь хуульгүй орчинд хүнээс албатангаар мөнгө авах чинь дээрмэл гэж нэрлэнэ үстэй. Тэгэхээр зэрэг нийслэлийн иргэдийг торгох хурал бол иргэдийг яаж дээрэмдэх вэ гэдэг шийдвэр гаргасан байна. Тийм учраас энийг одоо зогсоох ёстой. Дээрмийн хэлбэрээр ингэж иргэдээс мөнгө авч болохгүй. Ямар нэгэн байдлаар химэл оюун ухааныг үнэхээр бидний одоо эдийн засаг руу одоо гар дүрх гээд байгаа юм бол энэ химэл оюун ухааныг ашиглаж бидний эрх рүү халдах гээд байгаа юм бол яг ямар нөхцөлд халдахын, яаж халдахын, халдсныхан дараа иргэн яаж химэл оюун ухаантай нь бас иргэд яаж холбогдож тэр эрхээ хамгаалах юм. Энэ бүх одоо механизм нь оруулж өгөхгүйгээр энийг шууд одоо нэг талын эрх ашигт үйлчлэх зорилгоор ашиглаж болохгүй гэдэг заргыг бол үүсгэх шаардлагатай гэж бодож байна. Тэгэхээр зэрэг улсын хурлын гишүүд энийг сонсож байгаа бол бас анзаараарай. Улсын хурлаас баталж өгсөн зөрчлийн тухай хууль дээр химэл оюун ухаан гэдэг нэг ч үг байхгүй. Тэгэхээр зөрчлийн тухай хуулийг хэрэгжүүлэхдээ химэл оюун ухааныг ашиглаж хэрэглэнэ гэдэг үг байхгүй байхад яагаад хуулийн дээр байхгүй арга хэрэгслээр иргэдийн карма руу гар дүрээд байна вэ? Нотлох баримтыг бүрдүүлэхдээ фото зураг, видео зураг ашиглана гэдэг үг бол байдаг. Гэхдээ тэрийг заавал цагдаа цаасаар авна. Цаасаар авчгаад хэрэгээ бүрдүүлж жагаад иргэнтэйгээ нүүр тулж уулзаж оролцогчийн тайлбарыг сонсож жагаад торгуулаа бичнэ гэдэг хуультай. Гэтэл одоо оролцогчийн тайлбарыг сонсохгүйгээр шууд торгуул бичээд байгаа. Энэ нь зөрчлийн тухай хуулийг зөрчил хянан шийдвэрлэх тухай хуулиудыг ноцтой зөрчиж байгаамаа. Тэгэхээр зэрэг одоо Монгол улсад одоо тийм нийслэлд явж байгаа бүх жолооч нар өнөөдөр химэл оюун ухааны одоо биднээс огт тайлбар авахгүйгээр торгуул бичих нотлох баримтыг тайлбар авахгүйгээр бүрдүүлээд байгаа. Нотлох баримтыг бүрдүүлэхдээ ганцхан тийшээ харсан камераар бүрдүүлээд байгаа. Ийм өрөөсгөл нотлох баримтын орчинд торгуул хүлээж аваад байгаа учраас бид нар эрхээ маш сайн мэдэх хэрэгтэй. Тэгэхээр холбогдогч нар ямар эрхтэй байх ёстой вэ гэхээр зөрчил үйлдэгдсэн гэж буруутгагдаж байгаа хүн хуулийн этгээдэг холбогдогч гин гэж байгаа. Тэгээд холбогдогч дараах эрхтэй гэж байгаа байхгүй юу? Ямар зөрчилд холбогдсон шалгагдаж байгаагаа мэдэх. Өөрөөр хэлбэл бид шалгагдахаа эхлээд мэдэх хэрэгтэй байхгүй юу? Гэтэл шалгагдахаач мдээгүй байхад торгуул ирчээд байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ эрх бол химэл оюун ухаан зөрчиж байгаа. За хоёрдугаарт өөрийгөө өмгөөлөх хууль зүйн тусалцаа авах хэрэгтэй. Торгуул бичигдэхээс өмнө өөрийгөө өмгөөлөх эрх хүнд байгаа. Тэр эрхийг огт хангахгүйгээр торгуул бичигдэж орж ирж байна. Тэгэхээр энэ эрх бас зөрчигдөж байгаа. Гуравдугаарт их хэлээрээ эсвэл сайн мэдэх хэлээрээ мэдүүлэг өгөх орчуулагч хэлмэрч авах гэж байгаа. Тэр зэрэг мэдүүлэгч авч амжаагүй, орчуулагч хэлмэрч авч амжаагүй байхад торгуул ирж байгаа. Энэ бас эрх зөрчиж байгаа. За дээр нь хохирогчийн гомдолтой танилцаж тайлбар гаргах гэдэг маш чухал эрхтэй байдаг. Өөрөөр хэлбэл бид нар ч одоо жолоо орж явж байгаа хүн жишээлбэл одоо төргөн тусламжийн машинд зам тавьж өгснөөрөө одоо нэг шугам дээгүүр гарчиж байгаа шүү дээ тий. Замын шугам дээгүүр гарчингууд нөгөө химэл оюун ухаан чинь гомдогч болчиход байгаа байхгүй юу? Шууд тэрийг баримтжуулаад торгуул ирүүлээд байгаа. Тэгвэл тэр гомдолтой эхлээд танилцаад тайлбар гаргах хэрэгтэй гэдэг. Өөрөөр хэлбэл тэр би энэ одоо цагаан зураасан дээгүүр гарахдаа ард хүний амь нас байсан учраас тэр хүний амь насыг аврахын тулд төргөн тусламжийн машинд зам тавьж өгсөн юма гэдэг тайлбарыг хүн гаргах хэрэгтэй. За хуулиар өгсөн энэ эрхийг одоо хангах ямар ч боломжийг химэл оюун ухаан өгөхгүй байгаа. Тийм учраас нийслэлийн иргэдэг торгох хурал эдгээр эрхүүдийг бол зөрчиж байна. За дараа нь эрх бүхий ангиж байгаа. Зөрчил шалгах тодорхой ажиллагаа явуулах хүсэлт гаргах хэрэгтэй. За жишээлбэл намайг одоо улаан гэрэл дундуур явж байгааг камер баталгааж болцсон байжээ, нотолцсон байжээ. За тэгвэл
Цагдаа тэр үед чинь зохицуул зайшин шүү дээ. Цагдаа тэр үед чинь зохицуулж байсан шүү дээ. Цагдаа яг тэн дээр тэдэн минутанд ингээд зохицуулаад байсан гэдгийг нотлох нөгөө талын камерын дүрсийг би харъя. Энэ ажиллагааг явуулж өгөөч гэж хүсэлт гарах хэрэгтэй байхгүй. Гэтэл энэ эрхийг одоо хинч эдэлж чадахгүй байгаа. Яг тэгвэл тэр нь цагдаагийн зохицуулттай байсан ч тэр талынх нь камер нь харахгүй зөвхөн өөрлөө чи харсан камерын дүрсийг танд ирүүлээд байгаа учраас нөгөө талын шалгах процесс, өөрийгөө өмгөөлөх нотлох хариуд бүрдүүлэх процесс ерөөсөө байхгүй байгаа. Тэгэхээр энэ эрхээ одоо иргэд эдэлж чадахгүй байна. За тэгээд дараа нь яаж гэнэ вэ? Эрх бүхий албан тушаалтан, хэрэг бүртгэлэг удирдах албан тушаалтан, прокурорын үйл ажиллагаа, шийдвэр, шүүхийн шийдвэр гэд энэ бүх шатанд гомдол гарах хэрэгтэй. Гэтэл өнөөдөр хэрэг бүртгэх үйл ажиллагааг хаана яаж явж байгааг нь мэддэхгүйгээр шууд явагдсан. Тэгээд хэрэг бүртгэлэг удирдах албан тушаалт нь хийн гэдгийг огт мэдэхгүй байж тэр юу хүрээд ирдэг, торгуул хүрээд ирдэг. Тэгээ энэ шатанд нь гомдол гарах эрхээ эдэлж амжаагүй байж тал дараа нь шийдвэр хүрээд ирж байгаа. Тэгэхээр энэ бүх зүйлүүдийг гомдол гарах эрхээ иргэн эдлэх ёстой. Монгол улсад байгаа монгол хүн эрх чөлөөтэй үндсэн хуулийн дагуу эдлэх эрхтэй монгол хүн юм бол бид нар энэ эрхээ эдлэх ёстой. Гэтэл өнөөдөр нийслэлийн иргэдийг торгох хурал манай монгол улсын эрх чөлөөт иргэдийг юу гэж бодоод байгаа юм? Яаж одоо дуртай үед нь дуртай кармаар руу ороод дуртай одоо хуулийн заалтгүйгээр шууд карманаас нь мөнгөний шууд сугалж авч болдог. Дээрэмдэж болдог. Одоо юу гэдэг вүлээ? Боолын бол босгоны шороо гэдэг вүлээ тэгж бодоод байгаа байхгүй иргэдээ. Гэтэл бид чинь одоо ардчилсан эрх чөлөөтэй улсын ийм олон эрхийг хуулиар заагаад өгчихсөн эдлэх эрхтэй иргэдчүүдээ. Тэгэхээр энэ эрхийг бид нар эдэлмээр байна. Энэ эрхээ бид нар эдэлмээр байна. За тэгээд дээр нь яаж гэнэ вэ? Өөрийн эсвэл хууль ёсны төлөөлөгч, өмгөөлөгчийн хүсэлтийн дагуу хийгдэж байгаа зөрчил шалган шийдвэрлэх ажиллагаанд биечлэн оролцох, үйл ажиллагааны тэмдэглэлтэд танилцах, түүнд засвар оруулах хүсэлт гарах хэрэгтэй. Гэтэл өнөөдөр бид нар тийм одоо торгол тавигдахаас өмнө яг хэрэг яаж бүрдэж байгаа тухай үзэж танилцаж засварлуулах эрх биднэрт олдож байна уу? Олдохгүй шүү дээ. Ийм эрхийг бүр байхгүй болгоод хайцсан. Нямбатар тэргүүтэй нийслэлийнхэн. За тэгээд нотлох баримтыг шалгуулах тухай хүсэлт гаргах. Сөрөг нотлох баримт гаргаж өгөх. Энэ эрхээ бас эдэлж чадахгүй байна. Зөрчлийн эрхтэйгээ танилцах эрхээ эдэлж чадахгүй байна. Хуульд заасан бусад бүх эрхийг гаргаж өгөх боломжгүй. Ийм байдлаар ийм олон одоо зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулийн дээр байгаа ийм олон 10 ширхэг энэ эрхийг огт эдлүүлэхгүйгээр торгуул тавьдаг. Тэгээд төлөхгүй бол тэгээд торгуулийг нэмдэг. Ийм хүч төрөмгийлсэн зүйл ороод ирсэн байна. За тэгэхээр зэрэг ийм хүч төрөмгийлсэн зүйлийг ингэж маасаар нь ингэж олон хүнд ингэж зэрэг одоо оруулж ирнэ гэдэг чинь одоо их хэмжээний дээрмийг одоо нийслэлийн иргэдэг торгох хурлынхан бүлэглэж хийж гэнэ гэж надад ингэж харагдаж байна. Өөрөөр хэлбэл энэ бол бүлэглэлийн одоо тийм нэг дээрмийн ажиллагаа явагдаж байна. Тэгэхээр зэрэг бид нар хүн болгон бол нэг 10,000 20,000-аар торгуулж байгаагаа яшиг төг гэж бодож ч магадгүй. Бүгдээрээ яг энэ эрхээ эдлэе гэд прокурорд гомдлоо гаргаад эхлэх юм бол магадгүй 100 хүн, 1000 хүн гомдлоо гаргаад эхлэх юм бол энэ гомдлнууд чинь өөрөө бүгд нэгдүгээрт одоо иргэн бүгд эрхээ эдлэх боломжоо сэргээж авна. Хуулиас сэргээж авна. Хуулиар эдлэх ёстой эрхээ сэргээж авна. Хоёрдугаарт ингэж одоо хууль бусаар дээрэмдүүлэх ажиллагаа цааш нь удаа үргэлжлэхгүй зогсох юм одоо ач холбогдолтой байна. Тийм учраас энэ дээр бол нэг талдаа иргэд прокурорд гомдол гаргах. Ерөөсөө торгуулсан иргэд маасаараа прокурорд гомдол гаргаа гэж би уриалж байна. Маасаараа зүгээр л прокурорд гомдол гаргах. Хоёрдугаар торгуул ирж байгаа торгуул дээр аль дүүргийн аль цагдаа хин гэдэг хүн намайг торгоч уу гэдгийг заавал үз. Нэрийг заавал хар. Хэрвээ таныг цагдаа торгоогүй бол хэрвээ тэнд цагдаагийн нэр байхгүй бол тэр торгуулийг ерөөсө төлөх албагүй. Яг бол торгох эрхгүй субъект таныг торгосон гэсэн үг. Таныг торгох эрхтэй субъект бол ганцхан цагдаа байгаа шүү. Цагдаа олон нийтийн цагдаа гэдэг ийм хоёр эрхтэй субъект байгаа. Тэгэхээр энэ эрхтэй субъектүүд энэ эрхтэй албан тушаалтнууд торгосон байх юм бол буруу зөв торглоо хэрэгээ нээлгүүлээ хэрэгээ одоо би юу яа гэдэг. Ингээд цагдаагийнх нэг прокурорынх нэг бүр ингээд ачаалтаа дарагтт нь очиод гомлоо гарах хэрэгтэй. Эднэр бидний карма руу маш их ачааллаар дарж шít. Таны хүүхдийн талхны мөнгийг ачааллаар дарж байна. Таны цалин руу ачааллаар дарж байна. Тэгвэл зөрүүлээд цагдааг гомдлоор дар.
зөрүүлээд прокурорыг гомдлоор дар. Тэгжээж энэ хууль чинь яг хуулиараа явнаа. Тэгэхгүй бол энэ хууль бусаар хэмэл оюун ухааны энэ зөрчил шалган шийдвэрлэх үйл ажиллагаанд оруулна гэсэн нэг ч үг энэ хуулийн дээр байхгүй хахад хууль бус этгээдийг оролцуулаад ингээд юу яагаад байна. Торгуулийг зүгээр тавьсан төсвөө хангахын тулд өөртөө цалинжуулахын тулд өөртөөх нь гадаад дотоод томилтынхаа мөнгийг босгохын тулд ингэж иргэдэд дээрэмдэх хууль бусаар дээрэмдэх ажил хийгээд байна. За энийг хэлье гэж бодсон юм аа. За тэгэд иргэдэг нэг талдаа бол прокуратор гомдол гаргаад яваарай гэж уриалъя. А нөгөө талдаа улсын хурлын гишүүдтэй мессеж үчгэж уриалж байна. Өөрсдөө улсын хурлын гишүүдтэй мессеж үчгэж уриалж байна. Иргэнийг торгох гэдэг бол зөвхөн хуулиар явагдах ёстой. Энэ хуулийн заагаагүй этгээд яагаад энэ зөрчлийн хэрэг дотор оролцоод ирвэ? Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал гэдэг зүйл зөрчлийн хуулинд байхгүй. Хэмэл оюун ухаан гэдэг субъект огт зөрчлийн хуулинд байхгүй. Энэ зөрчлийн хууль зөрчил шалган шийдвэрлэх хуулинд байхгүй субъектууд яагаад биднэрт ингэж нөлөөлөөд ингээ бидний кармаа руу ингээд нэвтрээд унваа. Энийн учрыг олж өгөөч гэд улсын хурлын гишүүд рүүгээ мессеж бичээ. Улсын хурл хялт шалгалтын комиссийг байгуулаа. Улсын хурлын хэмэл оюун ухааны иргэдийн эсрэг яаж ашиглаж байгаа тухай иргэдийн эрхийг хангахгүйгээр иргэдийн эрхийг зөрчигдөд хэмэл оюун ухааныг яаж ашиглаж байгаа талаар хяналтын сонсголоо хий. Тэгжээж энэ асуудлаа ярмаар байна. Та нар түүц дээр хяналтын сонсгол хийгээгүй. Таксин дээр хяналтын сонсгол хийгээгүй. Та нар автомашиныг нөгөө хилээр оруулж гаргах дээр нэг баахан асуудал болсон. Тэн дээр хяналтын сонсгол хийгээгүй. Өөрөөр хэлбэл иргэдийнхэн хармаа руу дайрч давчлах үед ерөөсөө хяналтын сонсгол хийхгүй байгаа шүү. Энд чи одоо юу гэсэн үг юм бэ гэхээр та нар энэ нийслэлийн иргэдийг торгох хуралтай нийлж иргэдээ торгож дээрэмдэх ийм үгсэн хувилцсан явж гэнэ гэж ингэж харагдаад байгаа шүү. Тийм учраас энэ нийслэлийн иргэдийг торгох хурлын нийслэлийн иргэдийг торгох хувилдааныг нь шалгамаар байна. Тэгээд энэ хувилдааны төсөв оруулж ирж байгаа өндөр хэмжээний торгуулийг иргэдээс цуглуулна гэж төсөв оруулж ирсэн энэ Нямбаатар гэдэг хүнээ арга хэмжээ аваа. Торгуулийн засгийн газрын тэргүүн Зандан шатар энэ торгуулийн төсөв оруулж ирсэн Нямбаатрыгаа огцруулах уул нь эрэхтэй. Гэхдээ огцруулаач гэж бих олон уриалах болгонд ерөөсөө огцруулдаггүй. Тэгэхээр зэрэг торгуулийн засгийн газар өөрсдөө захиалж Нямбаатраар энэ төсвийг өргөн бариулаад өөрсдөө захиалж нийслэлийн иргэдийн торгох хурлыг удирдаад ингээд цаанаас нь ингээд иргэдийнхэн гарлуу хармаар нийлж гард үрж байгаа мó гэж ингэж харагч байна. Тийм учраас Зандан шатарч гэсэн ер нь удаадах шаардлагагүй ийм ерөнхий сайд болжээ. Тэгээд хууль бус ийм зүйлийг нэвтрүүлнэ гэд төсөв баталчаад ингээд хууль бусаар ингээд хэмэл оюун ухааныг ингээд торгуул шийдгэлд ашиглаа яваад байгаа. Энэ байдалтай хууль зүйн сайдын их баяр бас эвлэрмээргүй байна. Хэмэл оюун ухаан гэдэг зүйл дэлхийд дээр Монголд ганцхан байгаад байгаа юм биш. Дэлхийд дээр маш олон оронд байгаа. Яагаад энийг торгууланд хэрэглэхгүй ингээд улс орнууд төтгөлзээд байна вэ гэхээр яг энийг Монгол шиг ингээд хэрэглэх гэхээр яг саяын хуулийн дээр заасан энэ олон эрхийг зөрчөөд идэгтэл байгаа байхгүй. Энэ хэмэл оюун ухаан чинь зүгээр эрх зөрчдөг ийм хэрэгсэл болчиход байгаа байхгүй. Тэгэхээр эрх зөрчдөг хэрэгслийг хэрэглэхдээ эрх хамгаалах хэрэгсэлтэй хамт хэрэглэх ёстой. Өөрөөр хэлбэл хэмэл оюун ухаанаас танд торгуул ирлээ та энийг зөвшөөрж байна. Зөвшөөрөхгүй бол нотлох баримтаа явуулна уу гэдэг ийм товчлоор байх ёстой байхгүй юу? Утсан дээр. Тэгээд тэр товчлоорын дагуу би энийг зөвшөөрөхгүй байна. Яагаад гэвэл би ийм шалтгаанаар тэнд чинь тэр зураасыг ингэж давсан юмаа гэд хүн өөрийнхөө нотлох баримтыг хариу зургаар явуулцдаг. Өөрийнхөө нотлох баримтыг хариу тайлбараа тэр компьютер дээр нь хийцдэг. Ийм болж ээж наа чи хэмэл оюун ухаан бүрийн ажил нь шүү дээ. Тэгэхээр ганцхан талын баримтаар ганцхан талын нотлох ганцхан талын байр суурьтай ямар ч тайлбаргүйгээр хүнд шууд шийдвэрээ хуудас ирээд байгаа нь шудраг бус байна. Нэг талыг бариад байна. Нэг талыг дээрэм хийх боломжоор нь хангаад байна. Ийм учраас нийслэлийн иргэдийг торгох хурлын дээрмийн ажиллагааг зогсооё гэж уриалж байна. Тэгээ нийслэлийн иргэдийг торгох хурлын хэрэгжүүлж байгаа энэ ажлыг хууль бус гэдгийг нотолж захиргааны шүүхэд хандах ёстой гэж уриалж байна. Прокурорт маш олон иргэд хандаасаа гэж уриалж байна. За тэгээд улсын хурлын гишүүд энэ дэр хяналт шалгалтын ажлыг зохион байгуулах ёстой. Тэгжээж энэ иргэдэд эрхийг нь сэргээж өгөх ёстой. Улсын хурлаар баталсан хуулийн дагуу бүх юм явах ёстой. Тэгээ хуулинд байхгүй аргаар энэ яваад байгаа зүйлийг улсын хурл яаралтай тасн зогсоох ёстой гэж уриалж байна. За тэгээ энэ ташрамд хэлэхэд
төр хийх ёсгүй ажлаа хийх ёсгүй гэдэг зүйлийг одоо учирлах яриад байгаа. За тэгвэл хийх ёстой нэг зүйл нь бол энэ иргэдийнхээ эрхийг хангах ёстой байхгүй юу? Хуулийн дээр тавиад өгсөн энэ эрхээр иргэн хангагдах ёстой байхгүй юу? Баталгаатай хангагдах ёстой. Гэтэл хуулийн дээр ийм эрхтэй гэж зааж өгчөөд энэ эрх нь баталгаатай хангах орчныг булааж авчаад эрхээ хангах ямар ч орчин байхгүй болгоно гэдэг бол төр хийх ёсгүй юм руу орсон гэсэн үг. Тэгэхээр энэ хиймэл оюун ухааныг ашиглаж иргэдийн эрх рүү ингэж ирээ цэргөө халдж байгаа энэ хийх ёсгүй зүйлийг хийж байгаа нийслэлийн иргэдийг торгох хурлын олон төлөөлөгч нар бол шийдвэрээ буцааж татах ёстой. Тэр төсөв дээрээ тэр иргэдийг торгох төсвөө тэгж их хэмжээгээр баталсандаа тэд нар бол уучлах ёстой. Энийг хэрэгжүүлэхгүй хаях ёстой, тоддох ёстой гэж бодож байна. За ингээд өнөөдрийн одоо энэ лаваар та бүхний хамгийн их зөрчигдөж байгаа, хамгийн олноор одоо эрхэн зөрчигдөж байгаа асуудал дээр ингээ хууль судалснаа та бүхэнд ярьлаа. За ингээд хэдүүлээ бүгдээрээ нийслэлийн иргэдийг торгох хурлыг эсэргүүцье. Хиймэл оюун ухаан гэдэг энэ зөрчлийн хуулийн субъект биш. Ийм одоо этгээд дээр дамжуулж энэ хууль хэрэгжих нөхцөлийг зөрчиж байгааг тасан зогсооход хамтарч ажиллая. Харин хиймэл оюун ухаан юунд хэрэгтэй вэ гэж зүгээр мэдээлэл цуглуулахад хэрэгтэй байхгүй. Тэр big data-га цуглуулад тэрэн дээрээ анализ хийгээд ямар одоо зөрчил илүү их давтагддаг юм байна, ямар зөрчил дээр иргэдээ илүү соён гэгэрүүлэх ёстой юм байна, аль хавьд яаж одоо хүндрэл учирдаг юм байна. Тэр датаг цуглуулахад хиймэл оюун ухаан бол хэрэгтэй. Тэрийгэ цуглуулад анализа хийгээд дата бааз дээрээ ажиллаад тэр замынхаа нөхцөл байдлыг сайжруулах, уулзруудаа зөв болгох, замын гэрэл чийдэнгээ хиймэл оюун ухааныхаа тусламжтайгаар хаана нурт асаах уу, хаана богино асаах уу гэдгээ ойлгох. Энд л хиймэл оюун ухаан хэрэгтэй байхгүй юу? Уул нь хиймэл оюун ухааныг тэгэх санаатай одоо анх нэвтрүүлчихэд яасан бэ гэхээр Нямбатар нарын шунал хөдөлчихөж байгаа байхгүй юу? Ингэж энэ хиймэл оюун ухааныг ашиглаад бүр нэмээд торгуулаа нэмэгдүүлчих. Энийн шин тусламжтайгаар торгуулаа л өсгөөд авъя гэдэг ийм одоо шуналтай санал гинт ороод ирж байгаа байхгүй. Тэгэхээр тэдний шуналд хөдлөгдөөд яваад байх юм бол Монгол улсад одоо өөрийн гэсэн эрхтэй хүн үлдэхгүй нэ. Үндсэн хуулиар ч олгогдсон эрхээ эдэлж чадахгүй, зөрчлийн хуулиар олгогдсон ч эрхээ эдэлж чадахгүй, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуулиар ч олгогдсон эрхээ эдэлж чадахгүй. Ерөөсө хүн бол хүн биш болох нэ. Ийм учраас хэдүүлээ хүнээрээ үлдээ, эрх чөлөөтэй хэвээрээ үлдээ, эдлэх эрхтэй Монгол хүн хэвээрээ бай гэж бодож ивэл энэ Нямбатрын энэ хиймэл оюун ухааныг торгуулд ашиглаж байгаа энэ хууль бус үйлдэлийг тасан зогсоохын төлөө ажиллая.